Монгол улсын шадар сайдын их төвшин бас одоо үйлс адлаа илэрхийлж хүүхдүүдэд ихтгэл тавьсан байгаа. Тэр ярилцлага үргэ. Энэ агуулга дээр байгаа. Энэ дээр дурдлагаараа өөр өөрийнхөө үзмжээр амьдгаа. Энэ нь залуу үеийн хүмүүст хамгийн ноцтой нөлөөлж байгаа нэг шалтгаан юм гэж би бодож байна. Яг аатру ямар үйл бодолтой байна вэ гэх юм бол устрын үйл бодлын үед ямар байна гэдэг тэрийг яг тухайн тулчд шингээгээд ингэж тэгээд артснамиг дэмжих хүмүүс байх юм бол тэр ерөн оны хавь юу мог бол нэгэн шатаа ярина. Артын намайг байх юм бол тэр артын үйл бодлоноос түүнээс хойш тийм байгуулах юм ингэж ярина. За тэгээд айлм гарснаар нь цагийн багсгаад ингэж явчихна. Цагийн нэмэл эсвэл цагийн багсгаад ингэж эмвэн юм усууд бас энэ дээр нөлөөлж чинь одоо манай гараваа эмийн усууд дээр сопчин хаалтууд болох юм бол татан бүслэх үүрэг оройг л одоо нэмэгдүүлж тухайлахаа юм. Өрөнгөөс нь бодох юм бол өндөр гингийнхээ үүрэг оройг одоо нэмэгдүүлж тухайл ингээд яриад. За тэгээд одоо бүслэх арга одоо юу байх юм? Чингүнж байх одоо бүтгүүр болохыг бодох юм. Гэх мэтээр ингээд энэ бол өөрөө бас их юм бодлогогүй энэ яваад байгаа. Энэ дээр одоо бүр тахаар тасдаг. Эй, зүгээр ингээд сурхчихвэл юуны тухай ямар юм хийхээ заавал одоо заах хэрэгтэй. Гэдэг талаас бүр ингээд тогтож явах хэрэгтэй байна. Дарааны нэгвчих асуулт сурхчих юм. Боо мархам. За тэгэхээр энэ цаг мөч